Сайн уу за. Өнөөдөр би Minecraft тоглоно. Minecraft ямар вэ? Тандар Minecraft тийг. Чадахгүй гэж. Том хийх төгс хосно шилцгаална. Ягт ч жаа. Гэт. Сайн. Би одоохондоо энэ их төгсдөг. Minecraft тэнэр юу гэж утга вэ? Minecraft бүгд бацаа битгээл өөр хайчихжээ. Гэхдээ өнөөдөр эпизодор юуг хийх гэж байна? Өөр цэд Матнуудад зурлална. Тэгээ би тэврээ. Оо. Оо гэж. Хүндэй тэгээ. Гүй танаар. Гэт зүг ортгалт. Тац өлтөс. Криптив монд. Вот. Би шинэ Minecraft инцо. Би одоо Minecraft хийчихсэн. Нормал. Крис. Let's go. Би бүх юм тоглолцсон байгаа. Мотор бэрмэш. Тэгвэл
Өнөөдөр дээрээ танд
Завтрай. Тэгвэл унаж эхэллээ. Тэр нь хөвөртэй. Цухайн. Good.